Нээлтээ хийгээд 6 7 хоног болж байгаа домогт дуучин Майкл Джексоны амьдралаас сэдэвлэсэн Майкл кино дэлхийн нийтээс олсон ашиг орлогоороо рекорд тогтооход ойрхон ирлээ. Энэ удаад Хойд Америкийн зах зээлээс 11 сая 865 мянга 524 долларын ашиг олж нийтдээ 6 дахь 7 хоногтоо 340 сая 68 мянга 767 долларт хүрч дөрөвдүгээр байранд бичигдлээ. Би гэр бүлдээ хайртай. Гэхдээ би өөрийн хүссэн зүйлээ хиймээр байна. Тэгвэл хий л дээ, Майкл. Чи жаахан хүү байхаа больсон. Бүх цаг үеийн хамгийн шилдэг. Та нар мөрөөдлийнхөө төлөө тэмцэх үү? Тийм ээ, Эрхэм ээ. Мөрөөдлийнхөө төлөө тэмцэнэ гэдгээ илүү чангаар хэлэх хэрэгтэй. Мэдлээ, эрхэм ээ. Би бодох хэрэгтэй байна. Юу бодохыг чинь би чамд хэлнэ. Хүссэн үед чи эхэлье, Майкл. Дэлхийн хамгийн том од болмоор байна уу? Майклын амжилтыг ашиглах хэрэгтэй. Чамд маш онцгой амьдрал заяагдсан. Хөгжим хорвоог өөрчилж чадна гэдэгт би итгэдэг.